тэгээд ер нь алба ажлын асуултынхаа нэлээд төгсгөл тавьтна. Монгол хүмүүс эднэр чинь хитэн толгой асуудлыг л тойроод ярьж байна. Ард олон бидэнд ч ойлгох юм үнэндээ бас баг байна одоо. Тэгэхээр сая ингээд манай телевизээр мэтгэлцэн болоод хүмүүст янз янзын ойлголт төрлөө. Тий. Тэрний шалгуурн тэр дотоодын нэгдүүдтэй тун хэдээр усгүй яах вэ гэдэгч бүгд цаасан дээрх тоо. Оюу толгой хүмүүст нөө вебсайт дээр тоогоо гаргаад тавьчихсан. Эхний 10 жилд жил тутам 504,000 тонн зис, 90 тонн цагаан мөнгө, 20 тонн алт гаргана гэдэг. Тэгтээ зэрэг энүүн дээр үндэслээ тооцчих хэрэгтэй. Ингээд тооцоод нөхдөө бид нар явхдаа зэрэг зээл юм өрөнд орлоо. Анхны хөрөнгөөр улд нь 2.5 тэрбум доллар гэж байна. Гэр явуулах үед 5 тэрбум бодлоо нөгөөх маань. Тэгтэл саяын мэтгэлцээний үеэр Камероны ярилцлаг гасан тэрүүндэр 6.1 тэрбум бодлоо. Сая алтан хуйг ерөнхий сайд маа телевизээр өгөлж байгаа 7.2 тэрбум гэж байна. Тэр ч анхны бүтээгдэхүүнээ гаргах хүртэл хөрөнгө оруулж байгаа 8 болох юм байна гэж бодъё. Тэрнээ 34% нь зээл аваад тэгээд эргүүлээд нөгөө хүүтэйгээр төлөхөд бид нар нийтдээ миний тооцоогоор 3 тэрбум 940 сая доллар төлөх нэ. Тэгээд тэр Камероны саяын ярилцлаган дээр та нар уншаа байх. Анхны хөрөнгө оруулалтаа нөхсөн хоно ашиг хувааж эхэлнэ гэдэг. Хэдийн хугацаанд нөхөх вэ гэсэн 9 жил нөхнөө гэж байгаа. За тэгсэн утган баяр асууж байна. Тэгээд анхны хөрөнгө оруулалтаа хуваачаад нөхчихөөл тэгээд Монгол ашиг хувааж авна үсттэй гэдэг. Үгүй шүү нөхөр жаахан эдийн засгийн боловсруулалт дэвшлүүл. Та нар зээлээ төлд дууссан хойно ашиг хувааж авна гэж байна. Зээлээ хэдийн хугацаанд төлөх вэ гэсэн чинь дахиад нэг 10 жил юм аа. Тэгээ бодоход 20 жилийн дараа Монгол өртөө үлдэх нэ. Тэгэд оюу толгойн ашигтай ашиггүйг бодоод үз нэг талаас нь. Энэ бол баялга, дэлхийд тосгүй баялга хүнд эзэмшүүлч хад өөрөө өртөө үлдэж байгаа юм гэрэг, сайн гэрэг гэх үү, муу гэрэг гэх үү. Муу гэрэг, маш муу гэрэг. Нэгд. За хоёр дахь талаас нь аваад үзье. Бүтээгдэхүүнээ экспортод гаргаад олсон бүх орлогоо гадаадын банкнд хадгалаад тэндээсээ дураараа зарцуулна гэж хөрөнгө оруулах тал нь. Оюу толгойн бүтээгдэхүүн борлуулсан орлого чинь Монголын банкнд орж ирэхгүй. Тэр мөнгө чинь Монголын төгрөгийн баталгаа болохгүй. Тэр чинь Монголын эдийн засаг тус болохгүй. Хэрвээ гадаадын хөрөнгө оруулалт Монголд ашиг хадгалж байгаа бол тэр ашиг орчин зээл өгөөд юм уу тэр эдийн засгийг хөгжүүлж болно үсттэй. Тэр чинь Монголд орж ирэхгүй. Эдийн засгийн ойлголт гэхээсээ илүү улс төрийн ойлголт. Монголын эдийн засаг одоо нэгдмэл орон зай байха бодлоо. Нэг ядуухан хэсэг нь мал аж ахуй тэгээд нэг хэдэн жижиг үйлдвэрүүд тэнэтрэ барилгын нэг юмнууд нэгэд яг Монголын хувьд дөрмөр явах юм татвар төлөх юм тэр Монголын хувьд. Хажууд нь Монголын хувь захирагддаггүй хятадын үйлдвэрүүд гэдэг одоо нефтийн салбар, үүсний салбар ингээд гарчихлаа. А гурав дахь нь Монгол хятадын биш. Оюу толгойн эдийн засаг гэдэг тусдаа эдийн засаг гэдэг ингээд Монголын эдийн засгийг нэгдмэл байдлаа алдлаа. Эдийн засгийн орон зай задарлаа гэх юм. Өөрөөр хэлбэл эн чинь Монголын тусгаар тогтнол аюулгүй байдал задрах юм үндэс тавигдчих байгаа юм. Тэгэхээр энэ бол энэ таас маш муу гэрэ. Гурав дахь нь оюу толгойд бид нэр Фридландод 134,000 км квадрат нутгаа эзэмшүүлж байна. Энэ чинь Фридландтай гадуур яриах юм гэдэг нь Калифорни мужуусаас илүү газар нутгтай хүн гэдэг гадуур ярих та. Яг зун шаал яваад байгаа цаатаач. А тэгээд эн чи юу гэсэн үг хөтөл өмнө говь аймаг бүхэлдээ 108,000 км квадрат нутгтай. Өмнө говь аймагаа өгөө дээрээс нь юм өгөө төвчж бас. Мэтгэлцээний хараал бодож байгаа манай сангийн сайд ялцж гарч ирээд өөрийгөө мэдлэгтэй мэдээлэлтэйгэн 20,000 хувьсгчтай загвар дээр тооцоо хийсэн гэнэ. Нэгдүгээр оюу толгойн гэрээ бол эрсдэлгүй гэрээ. Монгол улсад бол ямар ч эрсдэл байхгүй. А эдийн засгийн модель гэдэг бол 50 орчим өгөгдөхүүнтэй. Ингээд энэ бол 80 жилээр хийгдэж байгаа. Хувьсагч нь
20 мянган хувьсагчтай. Ийм санхүүгийн загвар дээр ажиллаж байгаа хөхгүй. 20 мянган хувьсагчтай загвар гэж байдгүй. Би өөрөө математик загварын мэрэгжлийн хүн. 45 жил энэгээр ажиллаж байна. Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн бүхэлдэн тооцдог загвар 159 хувьсагчтай байдаг. Монголын эдийн засгийн хамгийн том загвар миний зохиосон Монгол 3 гэж загвар, програмтай одоо ажилладаг загвар 100 хувьсагчтай. Тэгээд би бодож байлаа, за сангийн сайд маань загвараа үзээгүй юм байна, загвар дээр ажиллаагүй юм байна, загвараа мэдхгүй юм байна, худлаа хэлээ. Монголчууд яг сангийн сайд ошоолоод өнгөрч болно. Харин хөрөнгө оруулагчид нь монголчуудыг юу ч гэж донгосуулж болдог юм байна. Далай далайлгын давлгаалсаар байгаа төлдөн, дайл жигүүрлэгэн дэвэн дэгсээр бууралтан, нэгэч болов ухаарл бусдад өгчгэмээн би, нарны аргамжнаас алдууж, булгарч унсанч гомдохгүй.